сая хурд өнгөрсөн намрын чуулганаар Эрдэнэсийн сангийн тухай хуулийг хэлэлцэхэд шийдсэн байгаа. Их хурлын нэр бүхийг шүү санаачилсан бид нэр. Энэ хуулийг бас хэлэлцэж явцсад энэ түүх соёлын одоо хосхон үнд төв гэдэг асуудал дээр нэлээх яригдсан. Энийг одоо бүртгэх, хадгалах, хамгаалах үнд төв мөн үү биш үү гэдэг нь тодорхойлох энэ асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх вэ гэдэг дээр одоо Монгол банк манай соёлын яамтай түүх соёлын одоо тийм эрдэмтэн судлаачтай хамт ажиллах тал дээр нэлээд учир дутагдaltaа байдаг аа. Үүнийг шийдэх ёстой гэдэг асуудал нэлээд яригдсан. Энэ талаар одоо энэ соёлын тухай хуулинд одоо соёлын үндсүүл гэдэг тодорхойлолт орж ирж байна л дээ. Орон зай, цаг үеийн аль нэг хэсгийг төлөөлж чадах эсвэл хүний оюун санаа, үйлдэхүүн үр дүнд бий болсон соёлын агуулга бүхий биет болон биет бус илэрхийлэх гэж. Тэгэхээр мэдээж түүх соёлын хосхон үнд төв гэдэгт бол биет л одоо зүйлүүд Эрдэнэсийн санд хадгалагддаг. Энийг таавах мэдж байгаа бах. Энийг тодорхойлох, бүртгэх, хадгалах, хамгаалах энэ процесс ер нь жоох авчир дутагдaltaа байгаа даа. Тэгэнийг энэ хуультайгаа уялдуулах тал дээр таахан бодсон уу, анзаарсан уу, харсан уу, ярьсан уу? Нэг хууль баталдаг, нэг хуулиараа нөгөө хуулиа үгүйсгдэг. Эсвэл нэг хууль батлахтаа нөгөө хуультайгаа уялдаа холбоогүй хууль баталцдаг. Эцэст нь хуулийн цоолхон хуулийн гажууд л үүсдэг. Үүнээсээ болоод үл ойлголцол нэг хууль хэрэгждэггүй. Тэгээд улс эцэст нь улсын их урлаад явдаг чанартай, чанаргүй, сайн муу хууль баталсан гэж асуудал үүсдэг. Одоо энэ соёлын үнд зүйл гэдэг дээр тэр түүх соёлын одоо хосхон үнд зүйлсийг яаж уяах гэж байгаа, яаж тодорхойлох гэж байгаа, яаж хадгалж хамгаалах юм, энэ тал дээр Монгол банк болон манай соёлын яам хэрхэн яаж хамтарч ажиллах юм, энэ хуулийн хоорондын уялдаа холбоо гэдэг нь хангах ёстой, хууль хоорондоо зөрчилгүй байх ёстой. Тэгэхээр
хуулийн одоо хийдлгүй хуулийн зөрчилгүй ийм хууль баталмаар байна. Манай тамгын газраас энэ дээр анхаарат Эрдэнэсийн сангийн тухай хуулийн соёлын тухай хууль дээр энэ соёлын түүх соёлын дүнд хосгүй одоо алдруудыг бий соёлыг хадгалах тал дээр бүртгэх тал дээр бас тодорхой ажлууд анхаарах хэрэгтэй байна. Хууль ойлдуулах хэрэгтэй байна. Тэгэхгүй хоёр хоорондоо уялдаг хууль гарчаад дараад нь хоорондын зөрчлийг арилгах гэхэд эсвэл одоо хоёр хуулийн хоорондоо мөргөлдөө зогсчихдээ. Одоо гадаадын хөрөнгө оруулалтын тухай хууль байж байгаа, татварын хууль байж байгаа хоорондоо мөргөлдсөн бөө хэлэн болж байгаа. Төсвийн тухай хууль, хөгжлийн бодлого төлөлтийн хууль хоорондоо мөргөлдсөн бөө асуудал болж байгаа. Ийм байдлаар нэг хууль батлахтай хооронд нь уялдаг нь сайн анх тал дээр бидс анхаарах хэрэгтэй шүү. Энийг бас эцсийн хэлцүүлэг бас анхаарч байгаа гэх юм. Нэм усрын учрал гэж шүү.